Энэ жил зуншлаг таруу бэлчээрийн гарц алах цог нийт газар нутгийн 50 орчим хувь нь гантаа буюу гандуу байна. Энэ нь малын тараг тэвэрэг хадлан дижэл тариа бодааны өргөцөд муугар нөлөөлнө гэж салбарын амны мэрэгчлэнүүд үзэж байгаа. За үйлчлэл хөндөрч болзошгүй нөхцөл байдлыг харуулсан засгийн газрын хуралдаанаар 2015-2016 оны үйлчлэлийн ажлыг зохион байгуулах онцгой комиссийг байгуулах шийдвэрийг өнгөрсөн 7-р сарын 27 өнөөдөр гаргасан юм а. За тус комиссийн анхны хурал өнөөдөр боллоо. Энэ үеэр хүнсүнд аж ахуйн салбар маа тариалтын талаар мэдээлэгч ус цаг үрэ хүрэлэнгээс тодруулга хэлээ. А энэ жилийн хувьд 350 мянган тонн буудай зам өрийн буудайгаа нөөцлөх хин тул дутаж болзошгүй байгаа нөөцийг бүрдүүлэхэд чиглэл одоо шаардлагатай хөрөнгө мөнгийг засгийн газраар орж хийдүүлсэн. Тэгэхээр энэ засгийн газраас бол 80 мянган тонныг улаан буудай нөөц бүрдүүлэх, за 10 мянган тонныг бол малын тийчээл бүрдүүлэхэд зориул нөөц бүрдүүлэхэд зориулж хөрөнгийг шийдэж өгсөн. Энэ юуны төрөн дотооддоо манай тариалчдын ургуулж байгаа энэ тариаг улаан буудайг хүнсэнд шаардлага хангасан хэсгийн юуны төрөн манай гурлын үдрүүд за тариал эрхлэх дэмжигсэн улсын нөөц давь. За дутж байгаа хэсгийгээ бол импортоос гаднаас авах ус өөр арга байхгүй. Тийм учраас эртнээс бас бус тус орнтой гэрээ хэлцлийг хийж яхайг бол засгийн газраас даалгасан байгаа. Дахиад 3-4 хоног бол газар тариалтын нүсгүүдээр бол 30 градусаас дээш л давж халах нөхцөл үүсгэж байна. Гэхдээ энэ бол 3-4 хоногийн хугацаатай юм байна гэж одоо би арай гайгүй бодуудаа гэж бодож байна. Энийний дараагаар бол бас баг зэргийн тунд сорох нөхцөл бүрдэнэ. Тийм учраас арай нэг тэр нэг 6 сарын сүүлийн хоног 7 сарын эхний хоног шиг тэгж авчиад хацаагаар хаалгаа татах ажихгүй болсон юм шиг бололтой. Түүнээс дахиад одоо ойртой ч юм бол хайцангуур бороо ороод хайцангуур сэрүүхэн байгаад өглөө өрөөдөө бол баг намарч болж байгаа мөг гэмээр одоо уулах газруудаар бол 2 градус 3 градустай болоод шөндөө бол тэгж орж иж шít. Тэр үнтэй харьцуулах юм бол энэ хөдөлгөөр бол одоо ялангуяа 7-оос 9-ний хооронд бол дахиад бас 3-4 хоногийн хаалт үүсгэнэ. Мөн засгийн газар Монгол банкны хооронд 2012 онд байгуулсан гол нэрийн бараа бүтээгдэхүүнийг нэг докторжуулах тун хугацааны хөтөлбөрийн хүрээнд хүнсний агуулах зэрэг аж ахуйг хөгжүүлэхэд зориулан аж ахуй нэгжүүлэлт болгосон 33 тэрбум, махны менежер компаниудын 25 тэрбум, гурлын үйлдвэрүүдийн 17 тэрбум төгрөгийн зээлийн үйлдвэрлэлийг стратегийн хүнсний нөөц бүрдүүлэх үнд ортуулах нөхцөлтэйгээр зээлийн гэрээ дуусгар болох өдрөөс хойш нэг жилээр сунгаж гэрээ байгуулахаар шийдвэрлэх болсноо танилцууллаа. Харин импортын буудай авахын тулд улсын төсөөс 80 тэрбум төгрөг хаваарлсан. Гэхдээ энэ нь дотоодынхаа тариаланчдын буудайг худалдаа авахгүй гэсэн шийдвэр биш гэж шадар сайд хөрөлсөх тайлбарлаа. Энэ тариаланчнууд нэг юм дээр санаа зовоод одоо бухимдаад байна шүү дээ. Ерөөсөө одоо бидний юм авахгүйгээр энэ гаднаас одоо ингээ баахан гурил буудай авах гээд байна гэсэн ийм одоо мессеж ингээ нийгэмд тацагдсан. Хэрэнд одоо энэ тариаланчд манд бухимдаад байна. Тийм учраас өнөөдөр хариуцлагатай хүмүүс суулцааж байна. Энэ Монгол улсын хэмжээнд газар тариалын эрхэлж байгаа тариаланчдын тарьсан, урааж авсан тэр бүх бодаа одоо Монгол улс одоо өөрөө авнаа, дотооддоо хэрэглэнэ. Эхний ээлжинд. Тэ мэ? А үүний цаана тэр нөөц одоо дотооддоо хийсэн тэр гурил бодаанаас хүрхгүй цаана нь одоо авах шаардлага үүсвэл бид одоо гаднаас импортоор авах ийм асуудыг бид нар ярина гэдэг одоо бас энэ олон нийтэд нэг ялангуяа одоо энэ тариаланчд их сайн ойлгохгүй л энэ дээр одоо жоохон бухимдаад байгаа гэдэг та бүхэн мань ойлгож байгаа тийм үү? Энэ чиглэлээр одоо хөдөөж байгаа юм ажиллаж байгаа байх гэж бодож штэ. Тийм. Нэгдүгээр гурилыг 850 төгрөгнөөс илүү үнд өнөр зарахгүй 850-аас дотгош байна гэсэн үүрэг хүлээсэн. Энэ гэрээ хэлцлийгээ бид нар бүтэн нэг жилээр сунгана. Тийм учраас гурилын үн маань тогтвортой, гурилын нөөцөө бол бүтэн жилийнхээ нөөцийг хангалттай улс авч байгаа учраас иргэд ч гэсэн гол үндсэн ба хүнс болох мах гурилын нөөц хангалттай иргэжил байх нэ. Ялангуяа энэ үйлчлэлт хөндрөх болзошгүй байгаа үе хаврын хатуу хахир үед бол манай үндсэн бүтээгдэхүүн мах гурил бол хангалттай нөөцөө ус базааж байгаа юм байна гэдэг мэдээллийг өгөх зүйтэй байна. Гурилын үн тогтворжуулах дэд хөтөлбөрийн хүрээнд 2014-с 2015-д нийт 57.8 тэрбум төгрөгийн зээлийг 14 гурилын үйлдвэрт алгасан. 2015-ны 9-р сарын 1-ний хүртэл 1-р зэргийн гурилын үнийг 850-954-өөр дээшгүй үнээр хэрэглэгчдэд борлуулахар заасныг гурилын үйлдвэрүүд гэрээний дагуу биелүүлсэн гэж салбар ямны үзэж байна. Иймээс дахин гэрээг сонгосноор гурилын үн нэмэгдэхгүй байх боломж бүрдэж байна гэж салбарын сайд нь тайлбарлсан юм а.